Манай өнтөргө үзэгчтэй хөвөл мөдөлийн тоо мэхэлж байна. Ингээд та бүхэд нэг цагийн турш энэ 7 хоногт Монгол улсад өрнсөн онц сонирхолтой мэдээллүүдийг ялангуяа улс төр буцалж байгаа энэ цаг үед улс төрийн хүрээний дунд юу болж байна? Сонгуулийн тухай асуудал юу болж байна? Намуудын доторх хоорондын зөрчилдөөн юу болж байна? Дэлхийн нийтийн сони хачин юу байна? Тэрнээс та бүхэд хүргье. За өнөөдөр Newsmen's эцэг сайт дээр гарсан зүйл байна. 6 наснуудыг намар бүртгэнэ гэж байна. Нийслэлийн боловсролын газраас 1-р ангид элсэх 6 наснуудын сургуулийн бүртгэлийг намар буюу эх 8-р сарын 22-ноос 28-ны хооронд хийх чиглэлийг сургуулиудад өгчээ гэж байна. Тэгэхээр одоогөр Улаанбаатар хотын хэмжээнд хичнээн 6 настай ерөнхий боловсролын сургуульд элсэж орох вэ гэдэг нарийн тоо гараагүй судалж байгаа гинэ. Энэ тоо ирэх 8-р сард тодорхой болох юм аа гэсэн нэг юм мэдээ байна. Өөрөөр хэлбэл энэ жил сургуульд орох хүүхдүүдэд маш чухал хэрэгтэй зүйл байна. За та бүгд санаж байгаа бох энэ жилийн сонгуулиар Монголын үндэсний ардчилсан нам, иргэний зориг нам зэрэг одоо намууд бие дааж сонгуульд оролцохгүй ардсан намыг дэмжиж сонгуульд оролцоно гэсэн. Тэгэхээр хуулиараа бол одоо нам нь орохгүй бол тэр намын гишүүд сонгуульд орох хэрэггүй намын нэр өмнөөс. Гэтэл нэг ийм юм гарсан байна. Ардсан намаас жижиг намуудын удирдлагууд дэвшнэ гинэ. За би нэг уншаад сонирхуулчихъя. Сонгуулийн хуульд өөрчлөлт орж жижиг 76 тойрог иргэн ирж болзошгүй нөхцөл байдал үүссэн улс төрийн намуудыг хөдөлгөөнд оруулж том намын хаяа түшхэд хөрглөө гэнэ. Ердөө 7 хоногийн өмнө үндэсний аудитын газарт 14 нам 2 эвсэл 85 бие даагч 2016 оны улсын хурлын сонгуульд оролцохыг мэдэгдэн мөрийн хөтөлбөрөөр хөрвүүлсэн ч нөхцөл байдал өөрчлөгдөв гэнэ. Дангаар сонгуульд оролцохыг мэдэгдэж байсан намуудаас 4 нь энэ удаагийн улсын хурлын сонгуульд ардсан намыг дэмжиж оролцох болоод байна гинэ. За тэгэхээр ямар нам бэ гэвэл иргэний зориг ногоон нам гэж бас ярьж байгаа. Түүнээс гадна бас ногоон нам гэж бас байгаа. Энд гэхдээ тэр ногоон нам нь орохгүй юм байна. Иргэний зориг ногоон нам, Монголын үндэсний ардчилсан нам, эх орн нам, Эрдэнэ Улт даргатай, Монголын үндэсний ардчилсан намын дарга нь Инкс сайхан та бүгд мэдж байгаа. Иргэний зориг ногоон намын дарга нь одоо хуучин олон жил оюун хийжсэн Санжаа Сүрэнгийн зоригийн дүрсэндүү одоо өөр юм байгаа. Тэгэд сүүлийн үед нэлээ модонд орж янз бүрийн асуудал гарч ирсэн хүн нам гэсэн энэ 4 нам энэ жилийн улсын хурлын сонгуульд ардсан намыг дэмжиж оролцоно гинэ. Албан ёсны мэдээлүүд гарсан. Их сурвалжаас авсан мэдээлэлэр бол дэмжиж оролцох энэхүү тактикийн ард жижиг намууд ардсан намын нэр дээр улсын хурл нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд удирдлагуудаа нэр дэвшүүлэх нэ. Тодорхойлбол иргэний зориг намаас улсын хурлын гишүүн оюун тэргүүтэй 5 гишүүн, улсын хурлын сонгуульд мөн 3 гишүүн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвших бол Монголын үндэсний ардсан намаас улсын хурлын гишүүн Батцэрэг Сонон Пэлнар улсын хурлд ардсан намын нэр дээрээс өрсөлдөнө гэнэ. Тэгэхээр бодлоос эдгээр өөрсдийнхөө намаас гараад тэр намын нэр дээр өршөлтөх гишүүн болоод нэр дэвших ёстой. Хуулинд бол ямар ч байсан тийм заалт байдаг. Гэхдээ ардсан нам засгийн эрх барьж байгаа болохоор хуулийг янз бүрээр тайлбарлаад яаж ч орж болох байх л да. Монголын үндэсний ардсан намын дарга Инг Сайхан албан тушаал горилж ардсан намыг дэмжиж оролцох болсон юм бишээ. Ардсан нам хамгийн хүнд цаг үе дээр яваад бол ийм алхмыг сонголоо хэмээн байр сууриа илэрхийлсэн ч цэргүүд нь нэр дэвших болж байна. Хэдийгээр тэр өөрөө улсын хурлын сонгуульд нэр дэвшихгүй ч ардсан нам сонгуульд амжилттай оролцсон нөхцөлд биологи үлдэхгүй дахин сайдын суудалд очих нь лавтай гэж хардах хэсэг байна гэв. Шинэ он гарснаас хойш эх орн намын дарга Эрдэнэ Бат саарал ордноор эргэлдэх болж саяхан мөн зочлоод гарсан ардсан намаас нэр дэвших болцолтойгоор дэмжиж оролцох шийдвэрт хүрджээ. Улсын хурлын сонгуульд эх орн намын дарга Эрдэнэ Бат, тус намын ерөнхий нарийн бичгийн дарга Эрдэнэ Баатар нар ардсан намаас нэр дэвших тохиролцоонд хүрсэн байна гэв. Уг нь Монголын үндэсний ардсан намын дарга Инг Сайхан эх орн намын дарга Эрдэнэ Баттай 2016 оны сонгуульд нэр дэвших асуудыг
хөндөж ярьж байсан удаатайч профессионал тогтолцоо үгүй болох нөхцөл үүссэн үзэл баримтлалыг ардсан намыг түшхээс аргагүй төрөгсөн гинэ. Нөгөө талдаа ардсан намын дараа энх болтой ойлголцолд хүрсэн учраас эвсэл байгуулж оролцох шаардлагагүй болсон гинэ. За дараагийн нэг нам нь болохоор хүн нам буюу дотооддоо зөрчилтөй байгаа ч гэсэн хүн намын дараа гам болт гээд дархны төмөрлөгийн үйлдвэрийн дарга байсан их хурлын гишүүн Дэмбэрлийн ихчийн үгд гэж яригддаг гам болт одоо Алтан Дорнд компанийг худалдаж авсан гэдэг. Тэр нөхөр тэргүүтэй гишүүд нь ардсан намыг дэмжиж оролцох шийдвэрт хүрч энэ тухайга албан ёсоор уламжилсан Ганбаатар тэргүүтэй гишүүдэд хүн цохилт болж очиж мэдэх юм байна. Гэхдээ профессионал тогтолцоо байхгүй болж мажоритар иргэн ирсэн нөхцөл хүн Ийзэн, Ихэрн нам, Мууан зэрэг нэгэн адил хэдэн гишүүний ардсан намаас нэр дэвшүүлэн оролцох нь үлзийтэй гэх гаргалгааг хийх улс төрчид цөөнгүй байгаа юм аа гэж. За тэгэхээр сонгууль ойртоод ирсэн энэ үед одоо жижиг намууд ямар нэгэн шансгүй гэдгээ мэдж байгаа учир ардсан намыг барааж явах шиг байна. Үгүй нь болдгсон бол ер нь ингээд сонгуулийн өмнө хэн нэмбэ гэдэг нь нэг мөр болчвол амар юм байгаа. Аль нь коммунистуудын, аль нь тэр социалистуудны, аль нь арчлагчдны, аль нь лоурчд, дээрэмчдийн, аль нь иргэний хөдөлгөөнийхэн гэдэг нь ил тод болчвол уг нь амар байна. Гэхдээ мэдээж бидний тэр саналаар тийм болчихгүй нь лавтай. За шудраг ёсын завсарлага дуусхуу гэж байна. Сонгуулийн хуультай холбоотойгоор үндсэн хуулийн цэцээс гаргасан шийдвэрийг улсын хурлаар хилцэх явцад энх хоёрын толгойлж байгаа намрын энх хоёрын толгойлж байгаа шудраг ёс гэдэг эвслээс их хурлаас завсарлага авсан 5 хоногийн завсарлага авъя гэсэн их хурлын дарга Зандаа Өвгийн энх бол тийм их хугацаа байхгүй хурдхан шиг шийдэ гэсэн. За тэгэхээр шудраг ёс гэдгийг эвслийг зарим нэг улсууд бол жинхэнэ шудраг бус эвсэлж гэж хэлдэг. Юу гэж үнэлэхийг ард түмэн энэ оны сонгуулиар шийдэх баха. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар өнгөрсөн 5 гарагт үндсэн хуулийн цэцийн 05 дугаар дүгнэлтийг хүлэн хэлэлцэн хүлэн авах хэсгийг эзлэх ёстой байсан ч улсын хурал дахь Махан Мууаны шудраг ёс эвслийн бүлэг завсарлага авснаар ил асуудал ирэх 7 хоног руу шилцээ гэж байгаа. Тэгэхээр жижиг 76 тойрог байх буцад тэрэг рүүгээ орохыг маш хүчтэй эсэргүүцж байгаа шудраг ёс эвслийн бүлгийн завсарлага ирэх 7 хоног хүртэл үргэлжиж ирэх 7 хоногт үргэлжиж болцсохгүй гэн хуулиараа улсын их хурлын нам эвслийн бүлгийн завсарлага дахин мөрөгчлүүлэн авах боломжтой гэн ер нь бол хуулиараа л явах ёстой хууль гэж байдаг бол тэгэхээр өчигдөр намрын их баяр ТВ сервисээр ярьжсэн энэ 76 жижиг тойргийг бол би хувь нь дэмжихгүй байна. Энэ шудраг ус юм аа. Эргээд одоо тэр 2000 оны нөхцөл байдал үүснэ. 2000 он тухайлбал ардсан нам нийт сонгогчдын 47-8% санал авсан мөртлөө дөрвөн суудалтай байсан. Энэ бол их алдаатай системэ гэж сонгуулийн систем гэж хэлсэн. Нэг талаас үзэхэд, нөгөө талаас үзэхэд энэ бол бас үнэн талтай. Нөгөө талаас үзэхэд бол намаас нэр дэвшнэ гэдэг бол иргэд өнөөдөр ерөөсөө маш их шүүмжилттэй хандж байгаа. Тэгэхээр юу болох нь чиний иргэд та биднээр шалтгааллахгүй их хурл дээр яаж тохиролцож байгаа шийдлээс шалтгааллах болчиход байна. Уг нь бол үндсэн хуулийн цэцийн дээр хөхтөнгөр гэж байдаг. Үндсэн хуулийн цэцийн шийдвэл эцсийн шийд байх ёстой уг нь. Өнөөдөр үндсэн хуулийн цэцийн шийдвэрт их хурл ямар нэгэн байдлаар тайлбар хийдэг. Уг нь хуулиараа тийм ирэх байхгүй. Гэхдээ өнөөдөр эрх мэдлийг барьж байгаа улс төрийн хүчинд бүх зүйл боломжтой болцсон. Тэгэхээр үүнийг бол одоо хууль ёс гэж хэлэхэд үнэхээр дэндүү хачирхалтай. Тэгэхээр засгийн эрхийг барьж байгаа нөхцөл хууль ийм байдгаа гэж яриад байгаа юм л да. Тэгэхээр энэ асуудал яаж шийдэгдэх вэ гэдэг бол эртний хоногоос шийдэх бах. Тэгэхээр энэ асуудалд бол иргэн намсраа бол иргэн намсрын нарын гаргасан 76 гишүүний 28 нь намын нэрийн жагсаалтаар сонгогдож байгаа нь үндсэн хуулийн зарим зүйлзаалтыг зөрчилж байна гэсэн үндсэн хуулийн цэцийн дүгнэлт гарсан. Тэгэхээр их сонирхолтой зүйл байгаа. Яг энэ асуудлаар шахуу үндсэн хуулийн цэц хэдхэн сарын өмнө үндсэн хуулийг зөрчөөг байна гэдээ гаргасан. Одоо болохоор зөрчсөн байна гэж гаргачихж байгаа. Гэхдээ бол яг нарийн дараа үүсгэд араа яг нэг асуудал биш. Тэгээ энэ асуудал яаж шийдэгдэхийг цаг хугацаа харуулна. Уг нь үндсэн хуулийн цэцийн шийдвэрийг хэн ч өөрчлөх эрхгүй үндсэн хуулийн цэцийн дээр
зөвхөн хөх тэнгэр байдаг гэдэг л үг байдаг юм да өгнө. За импортын татвар үндэсний үйлдвэрийг босгоно гэж байна. Тэгэхээр импортын бараанд зарим нэгэн бараанд татвар ноогдуулах ноогдуулсан татварыг одоо магадгүй нэмэгдүүлэх шахуу юм болж байгаа. Тэгэхээр аж үйлдвэрийн яам энэ оныг дотоодын үйлдвэрлэл борлуулалтыг дэмжих жил болгон зарласан. Тэгээд 5-р сарын 1-ээс эхлээд 14-р бүлгийн 28 14-р бүлгийн 28 зүйлийн 100 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүн импортын татварын зохицуулалт хийхээр тусгачаа гэж байна. Импорт гэдэг нь өөрөөр хэл гаднаас Монгол руу орж ирж байгаа зүйл дээр. За тэр нь жоохон ямар ямар байгааг хөргийа гэж байна. Импортын татвараа нэмэгдүүллээ гэд бид үнэ хөдлөхгүй гэн сүүхээг компани хувьцат компани гүйцэтгэх сахил ганц тулах хэлж байна. Жишээ нь Хятадас орж ирж байгаа сүүс хүм бүтээгдэхүүн мөн Оросын албан улсаас орж ирж байгаа сүүс хүм бүтээгдэхүүний импортын татвар уу юу гадаас орж ирж байгаа бүтээгдэхүүн татвар нэмлээ гэд бид бол одоо татвар хуучин бол 38% татвар байсан. Одоо бол урд төршийг бол 5-50% татвар байсан гинэ. Одоо бол татварын нэмлээгээд бид бол үнэндээ өөрчлөлт оруулахгүй гэж байна. Үнэхээр юм байдаг бол сайхан байна. Тэгвэл ядаж үндэсний үйлдвэрлэл үнэхээр нэг баг зэрэгч гисэн сэргэх бах. Тэгвэл үндэсний үйлдвэр өнөөдөр газарт орчход байна аа гэж ингэж хэлээд байгаа маа. За түрүүн би уншижсэн мэдээ иргэний зориг ногоо нам ардсан намыг дэмжиж энэ намын далбаа нь байна үзэгчтэй. Иргэний зориг ногоо намын далбаа энэ нам бас ардсан намыг дэмжиж орно гэж байна. Түүнээс гадна хүн нам гэдэг нь нэр шинжил хөдөлгөөний далбаатай адилхан өнгөтэй нам байсан. Тэгээд энэ нам одоо ардсан намыг дэмжиж оролцсон гэсэн. За намын дараа Ганболд тэгээ шинээр тамлигдсан Ганбаатарыг өөрчлөөд тэгээ Ганболд энэ нэг сонгуульд оролцох тухай хөдөлмөрийн үндэсний намын албан бичгийг ерөнхий сонгуулийн ерөнхий хороонд хургуулсан байна. Би энийг уншиж танилцуулчихъя. 2016 оны улсын их хурлын сонгуульд оролцох тухай Монгол улсын өнөөгийн нийгэм эдийн засаг улс төрийн нөхцөл байдал сонгуулийн хууль эрхцүүлэн орчин манай намын улс төрийн удирдах албан тушаал хашиж байсан болон хашиж байгаа гэд хашиж гэдэг үгэ хаалтан дотор хийсэн байна. Кавычкин дотор дор чанд найдлаа ган тулг боригт тэргүүдээ гүшүүдийн яс суртахуун улс төрийн соёлын төлөвшин улс орны төрийн эрх барих үйл хэрэгт оролцох хэмжээнд хүрч төлөвшөөгүй мөн хувийн ашиг сонирхол амбицаа намынхаас эрх ашигаас илүү дээгүүр тавьж намын мянган мянган гүшүүдийн төлөөллийн хууль ёсны хурал төв хорооны хурлаас албан ёсоор сонгогдсон улсын хурлын Ганбаатарыг улсын дээд шүүхэд намын дарганы бүртгэл бүртгүүлэхгүй байх хуульдааныг удаа дараа зохион байгуулснаас үүдсэн намын дотоод зөрчил тэмцлээ нэгдмэл байдлаар шийдвэрлэж чадахгүй төрсөн тул энэ удаагийн улсын хурлын ээлжит сонгуульд хөдөлмөрийн үндэсний нам буюу хүн намаас нэр дэвшүүлж оролцохгүйгээр улс төр нийгмийн үнэт зүйл нь манай намын улс төрийн чиг баримжаатай ойролцоо ардсан намыг дэмжиж оролцохоор болсныг үүгээр мэдэгдэж байна. Нэг хувийг ардсан намд гээд хүн намын дараа Ганболд гэсэн байна. Гэсэн мөртлөө та бүгд түрүүний уншсан мэдээнээс харсан байх. Энэ намын дарга нар магадгүй ардсан намтай тохиролцоо хийж яваад ардсан намын нэрийн өмнөөс нэр дэвших магадaltaй гэж ингэж бичсэн байна. За дараагийн нэг зүйл энэ гадаад нэг сонирхолтой мэд байгаа. Тажикстанд Орос нэрийг хориглоо гэж байна. За Тажикстаны эрх баригчид Орос овог тухайлбал ов эв ович болон овна төгсгөлтэй нэрийг хориглох шийдвэр гаргажээ гэж тус улсын бүртгэлийн газрын дарга Жалолиддин Свобода Жалолиддин гэдэг хүн Свобода юу Германд төвтэй байдаг Америкийн энэ эрхчлөө гэдэг радио станцаар ярилцлага өгөхдөө уг хуулийн төсөл ерөнхийлөгч Эномали Рахман гарын үсэг зурсан гэж байна. Шинэ хуулийн төсөл нь хойч ирээдүй болсон хүүхэд залуусыг тажик нэрээрээ бахархагчд болон гадаад нэртэй болохыг хүсэгчд гэж хоёр хуваагаас сэргийлэх зорилготой гэсэн байна. Тэгэхээр хуучин зүйл тодорхой улсын бүрэлдэхүүнд байсан олон улс орнууд өөрийнхөө одоо соёлыг өөрийнхөө бүх түүхийг одоо иргэн нэг сөхөж байгаа бүх түүгээрээ бахархна гэж ярьдаг. Тэгэхээр одоо энэ Орос нэрийг
хоригд ноо нэг болохгүй гэсэн ийм нэг зүйл явж байгаа юм байна. Тэгээд цөв бүрөө ямар вэ гэдгийг ард түмэн дараа нь шийдэх үстдэй гэж бодож байна. За өнөөдрийн сонин эмэн сайт дээр бас нэг энэ сонголтын холбоотой чухал нэг зүйл гарсан. Юу гэвэл тусгаар тогтмол эв нэгдэл эвсэл байгуулагдлаа гэв. Уг нь анх яригдахтаа нэгдмэл Монгол гэдэг эвсэл гэж яригдсан. Тэгэхээр бодлоос болоогүй юм шиг байна. Улсын хурлын гишүүн уянгийн удирдсан тусгаар тогтмол эв нэгдлийн нам Монголын ногоо намтай хамтран тусгаар тогтмол эв нэгдэл эвслийг байгууллаа гэж байна. Өнөөдөр тус намууд эвсэх тухай эвсэл байгуулах тухай гэрээнд гарын үсэг зурсан бөгөөд сонгуулийн ерөнхий хороонд бүртгүүлэхээр материала өгчээ гэж байна. Тэгэхээр эв тусгаар тогтмол эв нэгдлийн нам бол одоогоос жил гарын өмнө байгуулагдсан, олон нийтэд огт танигтаагүй 5 залуу байгуулсан нам байгаа. Тэгээд жил гарын өмнө байгуулагдаад саяхан одоо хурлаа хийгээд уянгийн намын дараагаар сонгосон. Тэгэд энэ нам ногоо намтай хамтарна гэдэг маань магадгүй нэг үе уянгч тэр бум ялагч хамт жах талбай дээр жагс тэмцэж явсан улсууд хамтарч ийн гэж үзэх нэг хэсэг байгаа. Нөгөө хэсэг нь болохоор Монголын ногоо намын жагсаалт бол 3 дугаарт бичигддэг намуудын дундаас 1990 онд байгуулагдсан нам Монголын ногоо нам. Тэгэхээр 3 дугаарт бичигдхийн тулд өвсөж гээ наач гэж хэлэх нь байгаа. Яахыг цаг хугацаа харуулах бах энэ зурган дээр та бүгд харж байгаа бах. Наан бум ялах суужаан цаана уянг, тэрний цаана миний Монголын газар шороо хөдөлгөөнд байсан манай Пэрнлэн болд сууж байгаа. Энэ тусгаар тогтмол эв нэгдлийн намын гинсэк. Тэгэхээр уг нь бид эвлэн нэгдэж чадвал Монголын ард түмэн хэрэгтэй бах. Тэр жалаг давны үзлэр айвыг сумаараа нэгдээд одоо эрэгтэй эмэгтэйгээр ингээд тасраад юу гэдгийг одоо арчс нам, хуу нам, ман нам, манам бүлэглэл юу гэдгийг иргэний хөдөлгөөн гэдэг ингээд тасраад байх юм бол нөгөө шуудант хийсэн үхрийн өвөр шиг болно. Энэ бол Монголын ард түмэнд хүнд ч ашиггүй нь ойлгомжтой. Саяхан интернетээс нэг уншиж байхад бол тэгжээсэн. Монголчуудыг их сонин улсаа монголчууд. Үргэлж хоорондоо дайсхинж дайтхинж яадаг эв нэгдлээ олж чаддгүй. Нэг эв нэгдлээ болохоро дэлхийг эзэлчихдаг гэж хэлж байсан. Тэгэхээр тэрнтэй адилхан магадгүй бид эв нэгдэлтэй хамтраад их хэдхэн лоёрчтын эсрэг тэмцэх чадах юм бол Монголын ард түмэн хожно. Гэхдээ тэр хэдхэн лоёрчд уу дээрэмчд нөгөө Батүлийн хэлдгээр маш их мөнгөтэй. Тэгэхээр ард түмний хооронд нь эвлэлдүүлэхгүй тулд бүх төрлийн аргыг хэрэгжилж байгааг бид мартаж бас болохгүй. За дараагийн нэг зүйл цох сэтг гинэ. За энэ нэг сонирхолтой зүйл байла. Энэ зурган дээр гарч байгаа бүсгүй бол сайн хүүгийн ган туяа гэдэг улсын хурлын гишүүн Ганбаатарын төрсөнд та бүгд санаж байгаа бах. Оюутлахой компанид хуулийн зөвлөх хийж байгаа, дараа нь ажлаасаа халагдаад хэдэн сар ажилгүй байсныхаа цалин шүүхээр заргалзаад 140 сая төгрөг авсан хэдэн сар гэж шүү би хэллээ. Тэгэхээр тэр 140 сая төгрөг дарханд дарахны сургуулиудад ном дэвтэр авч өгнө гэсэн. Тэгэхээр 140 саяар авч өгсөн болов яасан бол би сайн мэдэхгүй. За түүний бичсэн нэг зүйл байна. Бид 26 жил бусдыг дагаж ирлээ. Зөвлөлт холбоод улсыг 70 жил дагсан буруу байсан талаар ухуулаад одоо барууныхныг дагах хэрэгтэй, бид төгж хэрэгтэй, урагшлах хэрэгтэй гэдгийг гүгэд байсан. Сүүлдээ хөл толгой нь алдахгүй болж ер нь Монгол гэж яг юу юм бэ? Монгол монголоороо байна гэдэг юу юм бэ? Бид ер нь монголоороо байх ёстой юу? Эсвэл барууныхаар байх ёстой юу гэдэг ойлгохоо байсан. Гайгүй юм үтсэн улс төрийн аль бэрхилдэг туршлагатай хүмүүсээс эх орон сэтгэлгээ сонсохдохгүй гадны үзэл баримтлал, гадны хөгжил дэвшил, гадны завгар сонсох болсон. Тэгэхээр энэ бид Монголоо алдаж байгаагийн илэрлүү. Тиймээс одооноос төр завсарлага авч өөрийн байдлаа дүгнэлт хийж өнгөрсөн үе буюу өөрсдийн ой санамжаа эргэж сэргээж ирээдүгөө харах хэрэгтэй байна. Бидний өнөөдөр, бидний ирээдүй ямар байхыг хинч заах хэлэх хэрэггүй, хэлэх ёсгүй, бид гагцгүй, бид шийдэх ёстой, бидний шийдэх цаг хугацаа, арга зам хэрэгтэй байна. Уг нь маш зөв. Бид хин нэгнийг шууд дах ёсгүй болно. Үнэхээр Европын орнуудтай адилхан жижигхэн орнууд байсан сан бол бусдынхаа бүгднтэй нэг түнжинтэй хэн нэгний дагалгүй өөрийнхөө хүч чадлаар хөгжиж болно. Гэхдээ Монгол орн маань 3 сая хүнтэй. За дээр нь хажууд дэлхийн хамгийн том хоёр хөрш байгаа. Тэгэхээр тэр хоёр хөршийгөө огт тоохгүйгээр бид бие даагаад
хөгжиж чадах уу, чадахгүй юу, Америкийг дагах юм уу, Оросыг дагах уу, хятадтай бүх үнэтэй цайтай юм уу, мөнгөний бодоод өгөх үү, эсвэл ирээдүг хуучин эв найрамдлаа монголчуудын төлөө цус урсгасны санаад Оростойгоо илүү дотн харьцах уу гэдгийг монголчууд та бид магадгүй энэ 16 оныхоо сонгуулиар шийдхийг үгүйсэхгүй. Яагаад гэхээр сонгуульд та бүгд ямар хүн сонгохоос ирээдүйн Монгол улсын төрийн гадаад бодлого жанжин шугам шийдэгдэх байхаа гэж бодож байна. За дараагийн сонирхолтой зүйл бол дорлогчтой ярьсан нэг ярилцлага байгаа. Хууль зүйн сайд шинэ хуулиар иргэний өнөлөх өөрчлөгдөхгүй гэж байгаа. За тэгэхээр улсын их хурлын чуулганы өнөөдрийн үдээс хойш хуралдаанаар засгийн газраас өргөн мэдүүлсэн иргэний улсын бүртгэлийн тухай шинжилсэн найруулсан болон холбогдох бусад хуулийн төслүүдийг хэлцэх хэлцүүлгийг хэлцүү яах уу гэж одоо хэлцүүлэг явагдаж байгаа юм байна их хурлаар. Тэгээд 99 оны хүчин төгөлдөр мөрдөгдөж иргэний бүртгэлийн тухай хуулиар Монгол улсын иргэний бүртгэл болон түүнийг эрхлэх байгууллагын тогтолцоо зохион байгуулалт үйл ажиллагаатай холбогдсон харилцаа зохицуулж байна. Уг хууль батлагдсанаас хойш нийт 10 удаагийн нэмэлт өөрчлөлтөөр 100 гаруй зүйлд заалтад өөрчлөлт орсон хэдий ч хуулийн зүйл заалтын уялдаа холбоомуу нэг мөр ойлгож хэрэгжүүлэхэд хүндрэлтэй зохицуулт нь хуучирсан зарим шаардлагатай зохицуулалт тусгагдаагүй байна гэх. Тэгээд өчигдөр энэ сонирхолтой зүйлийг та бүгд үзээгүй сонин эмээн сайтын дээр байгаа. Одоо Монгол улсын хууль түүнтэй холбоод уялдаа гарч ирдэг дүрм заавар энэ бүх зүйлүүд бол хоорондоо ерөөсөө авцалтаагүй зөржээдэг. Үүний ганцхан жишээ хэлээд тун утгахгүй бид бас нэг зочинтой одоо ярилцахад орно. Тухайлбал юу гэхээр энэ дүрм журм зааврууд одоо энэ Монгол улсын хуультай үндсэн хуультай зохицуулдаг байгаагийн нэг зүйл бол нэгдүгээр игнэгээр явах асуудал байгаа. Одоо нэгдүгээр игнэгээр явхад хоригдсан. Хотын даргын шийдвэр гараад журам гараад хоригдсан байгаа. Жишээ нь л явж болно. Хууль хүмүүстэй ярихад бол болох ёстой. Ямар нэгэн хууль дүрм зөрчиг үгсэв. Яагаад тэгэхэр замын хөдөлгөөний дүрмийн хууль дүрм дээр 7-р дүрм шиг санаж байна. Тусгаарлах игнэ буюу одоо 1-р игнэ одоо тэр тусгаарлах зураас бол цагаан өнгөтэй байна гэж заасан байгаа. Та нар хараарай. Гэтэл одоо 1-р игнэг бол шар өнгөөр хязгаарлагдсан. Тэгэхээр хууль дүрмэн дээр цагаан гэд байж яхад тэр шар өнгөтэй байна гэсэн түгэл би жишээ нь бас туршлагатай сайн жолооч. Би цагаан өнгийн үргэлжсэн зураасаар хизээч давж гарахгүй. Шарангийг л давж болно. Шарангийг даваад явхад бол би хууль зөрчөөгүй. Жишээ нь надад одоогийн байдлаар 10 хэдэн торгуулийн хууц ирчээд байна. Нилээ их болгож байгаад шүхэд өгнө. А одоогийн байдлаар торгууль төлчөөд байгаа 92,000 орчим жолооч байгаа. Батүулийн буруу ажиллагаанаас болоод тэр хүмүүс торгууль төлж байгаа. Тэгэхээр эргээд тэр мөнгийг нэхэмжлэх хэрэгтэй. Дүрм зөрчөөгүй хүн мөнгө төлөх ёсгүй шүү дээ. Тэгэхээр замын хөдөлгөөний хууль дүрэм гэдэг бол их хурлаар батлагддаг зүйл. Аа тэр журам бол хотын захиргаа, хотын иргэдийн хурлын төлөөлөгчд ярьж байгаад батлсан зүйл. Тэгэхээр улсын хурлын батлсан зүйл илүү хүчнтэй байдаг юм уу? Монгол улсын хууль хотын хүчнтэй байдаг юм уу? Ойлгомжтой. Тэгэхээр хэрв хууль дүрэм журам хоорондоо нийцч байдаг гэсэн бол ийм шийдэл гарах ёсгүй. Тэгэхээр иргэд та бүгд шинэ 1-р игнэгээр жолооч явхад бол ямар нэгэн өнөөдрийн байдлаар хууль зөрчиж байгаа зүйл ерөөсөө байхгүй. Бензин ч ашигтай байгаа маш хурдан явж байгаа шүү гэж хэлий. Утгахгүй энэ талаар нэг зочинтой манай цэрвэл бас ярилцлагад орох юм аа. За дараагийн болоод имэн сайт дээр гарсан нэг сонирхолтой зүйл байгаа. Ерөнхий сайдаа энэ маягаар бодвол эрүүл Монгол хүн үлдэхгүй юм байна шүү гэсэн нэг мэдээлэл гарсан байна. За энийг та бүгд одоо хөргөж үзүүлээ. Энэ маягаар утгах юм бол эрүүл Монгол хүн үлдэхгүй юм байна гэвэл өнгөрсөн 11-р сараас хойш эрүүл мэндийн спортын салбар удирдах хөнгүүгээр өдий хүрлээ гэж байна. За эрүүл мэндийн спортын салбарыг ямар хүн удирж байгаа мэдж байгаа. Тэргүүн шатар сайд Оюнбаатар шудраг ёс өвслээс тэргүүн шатар сайдад нэр дэвшээд ажиллаж байгаа тэр хүн давхар хийж байгаа. За саяхан Улаанбурхан гэж баахан сенсац болж
байж арай гэж эрүүл мэндийн салбар руу төрийн харц шилжүүлээ гэдэг дахиад таг болох нэ. Эмчнэр нь жагсаал цугдаан хийж эмнэлгүүд нь яах учраа олохгүй ёстойд өөрөө өвдүүлсэн шоргоолчиг болж байна. Сайдын эзгүүд ажлаа авч явах хүн төрийн нарийн бичгийн дарга байдгаа өөрөө ламба байдаг гэж байна. Гэвь биш уучлаарай ламба биш. Тэр төрийн нарийн бичгийн дарга шоронд явчихсан шүү дээ нэг хуучна. За тэгэхэд тухайлбал тус явны төрийн нарийн бичгийн дарга одоо авилгалтай тэмцэх газар шалгагдаж хоригдож байгаа юм аа. Тодорхой өнгөрсөн жил 11-р сарын 4-нд эрүүл мэндийн сайд шийлэг дамбыг авилгалтай тэмцэх газараас авилга хэл хавхуулын хэрэг толбогдуулан саатуулад өнөөдрийг хүртэл шалгаж байгаа юм. Шийлэг дамб нь албаныхаа өрөөнд их хэмжээний мөнгөтэй байж байгаад авилгалтай тэмцэх газрын ажилтнуудад газар дээрээ гартуулсан талаар их сурвалжууд мэдээлдэг. Шийлэг дамб ганц мэг нар хамгийн багадаа 5-аас 10 жилийн ял авах магадлалтай. За мөн ганц мэг нь мөн хуулийн 269-р зүйлийн 269-ийн 1-д буруутгагдсан. Энэ хэл хахуйд өгөх гэсэн зүйл ангиугаад 5-аас 8 жилийн ял шийтгэл авдаг билээ. Эрүүл мэндийн салбарын гол ноён нуруу болсон хоёр албан тушаалт нь өнгөрсөн намар ийхүү авилгын асуудал холбогдож одоог болт асуудал шийдэгдэх байх гэдэг ингээд цааш нь уншиж болно зөндөө зүйл байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн салбар гол хоёр хүн байхгүй байна. Тэгээ энэ байдлаараа одоо эрүүл Монгол хүн гэж Монголд үлдэх юм уу гэж байна. Тэгэхэд одоо хүртэл салбарын сайдын албан ёсоор засгийн газараар орж одоо батлсан тийм зүйл байхгүй их хурлаарч ерөөсөө яригдаагүй байгаа. Гэхдээ үнэхээр ингээд Монголын тэгээ тагнуулын байгууллага гэдэг юм уу эдийн засгийн гэмт хэрэгтэй тэмцэх байгууллагуудны эсвэл авилгалтай тэмцэх газар нь яг жинхэн үнээр ажиллаа хийгээд барих юм бол хаадаа ер нь шаарл ордонд үлдэхгүй байхгүй дээ гэж арт хүмүүс ярьдаг. Мэдээж үнэн хотлыг би мэдэхгүй. Гэхдээ тийм хардлага арт хүмүүсийн дунд байгаа. За тэр тусдхууд нь биш байлгуудаа ирэхвч тэр том дарганараас бол үлдэх юм бол их л хэцүү баг. За тэрвш давг улаан хоёр инх баярт ямар өртөө юм бэ? Ядарч явхад нь тэр хоёр л хажууд нь байсан босуу гэж байна. Сонгууль ойртох тусам улс төрийн нөхцөл байдал улам л сонирхол татаж байна. Өчигдөр Монгол Ардын Хувьсгалт намаас мэдээлэл хийж сонгууль дангаараа оролцох болсноо мэдгэцээ. За Монгол Улсын 3 дахь ерөнхийлөгч асан намрын инх баяр хөвлийн багшлагээд мэдгэцсэн. Үүнээс гадна намын дарга инк баяр өөригөө ялгүй учир ирэх сонгуульд нэр дэвшин гэдгээ албан ёсоор зарлаваа гэж байна. Ман тэргүүтээ намуутай эвсэх гэсэн боловч чадсангүй гэж үнэнээ өчлөө. Тэгвэл яг үүнтэй зэрэгцсэн ойрын өдрүүдэд хэвлэлээр Монгол Ардын Хувьсгалт намын лидерүүд болох Улаан Тэрвш давг намаасаа гарч махан дэлсэгтлээр шуугиж эхэллээ гэдэг. Ингээд энийг уншвал нэлээд их зүйл сонирхолтой зүйл байгаа. За улааныг болохоор ичих болчихаг улаан, улайдгүй улаан гэж янз бүр ярьж байдаг. Улс төрийн хувьд за зүгээр би усан сэлдэг хүний хувьд энэ Монголын усан спортын холбоо гэдгийг манай усан сэлдэг хэдэн нөхдүүд хамтраад 95 онд байгуулад эхлээд одоо манай холбооны ерөнхийлөгчөөр улсын хөрлийн хэд хэдэн үнийг дээр сүүлд нь улдааныг 2000 онд тавьснаас хойш усан дэлгэхтэй бидний бүгдийн усны холбооноос зайлуулсан улаан бол энэ бол баталгаатай. Өнөөдрийг хүртэл 12 жил усны холбооны усан спорт сонирхчдийн холбооны хурал гэдэг юм нэг ч удаа хийгээгүй. Тэгээд энэ усны спорт одоо яаж явж байгаа нь та бүгд ойлгомжтой байгаа байх. Жишээ нь монголчууд 64 онд Токиогийн олимпиадад оролцоо, 68 оны Мексикийн олимпиас 4 медаль аваад тэгэхээр Монгол гэдэг үндэстэн бүхээр мундаг юм байна гэдгийг одоо лут юм байна гэдэг Мексикт бид нар монголчууд харуулж ийсэн. 72 онд одоо монголчууд Германд Мюнхний олимпиад ороод ингээд явж яхад хятад бүх гэдэг зүйл байгаагүй юм аа. Өнөөдөр энэ оронд хятад жүдогоор бүхэл төрлийн бүхээр аврагтай болсон. Яг энтэй адилхан Монгол улс 1966 онд анхныхаа улсын аваргыг Зүүн Баянгийн задгаа бассейнд хийгээд манай усан спортын загалмайлсан эцэг Баяраа гэдэг хүн одоо тэнд анх төрүүлээд ингээд явж яхад хятад улсын аварга шалгах тэмцээн эхлэхгүй байсан.
Өнөөдөр хятад улс олсон спортод дэлхийд ноёрхож байгаа орнуудын нэг болсон эмэгтэйчүүд нь ялангуяа. Монгол улс өнөөдөр хүртэл юу ч байхгүй. Олимпийн аврагч хөтөл дэлхийн аврагч байхгүй. ТВ аврагч байхгүй. Шалтгаан бол энэ мэтийн улайдгүй улаа гэдэг нөхцөлөөс болж байгаа. Усан төлөвдөр чаддгүй мөртлөө дөрвөн хүний аим аварсан гэж улаан элбэгдэр жирэнхийлэгчээс нөгөө шодрох журам мэдээл авчаас нэг санаж байгаа баха тийм ээ. Тэгэхээр байдал юм байхад одоо ийм усыг махан авахаараа яадаг ч юм бол нөгөө ман авахаараа за дээр нь тэрвш тавг бас намаасаа гараад ман дэлснэ гэж байна. Зүгээр л хэрэгтэй бол махан дуун ордог хэрэггүй бол тэгэл илж орно бүр болохгүй л ардсан нам руу орно. Ариунг одоо ингээл орж ийн. Ингээр чи ард түмэн эднэрт хүнд нь яаж итгэх юм? Ер нь ичих нүур улаах нүур гэж энэ хүмүүст байхгүй болцсон. Ичих нүур улаах нүртэй хүн бол аль нэг намд нь орохгүй гудамжинд ингээд мань мэтрэхүүл ажилгүй гэдэг юм уу? Цалин багтай тэгээ нэг иймэрхүүл ажил хийгээд цагаа бараа явж идэг. Үнэн сэтгэлээсээ хийж байгаа. Үнийг ард түм бас зүгээр харах ёстой байхаа. Энэ нэрэ болохгүй болоод байна. Энэ нам гэдэг юм ингээд байна гэдгийг л одоо иргэний хөдөлгөөний хүн ярьж байгаа сонин хөвлөөч сүндөө ярьж гээ. Асуудал шийдэгдэв. За дараагийн нэг чухал зүйл байна. Нэвтрүүлэг хөвл мэдээллийн тоонд бас гараа болоогүй. Тэгэхээр дараагийн нэг чухал зүйл юу вэ гэхээр Женко нэрээрээ алдарсан Алтмагийн Баттулаг мөн ерөнхий сайд болсон Алтан хуйг, Нарын Алтан хуйг нарын бүрэн эрхийг төдгөл зүйлх өгсөн сонирхолтой зүйл гарсан байгаа. Өнөөдөр болоо зүмийн сайт дээр гарсан байна. Өнөөдрийн уг нь их сурвалж нь бол www.today.com-ийн сайтаар гарсан нэг зүйл байна. За энийг уншаа танилцуулчихъя та бүгдэд. Одоогоор тэдний хэрэг дээр авилгалтай тэмцэх газар, цагдаагийн ерөнхий газраас хамтарсан ажлын хэсэг тухайлан ажиллаж байгаа юм аа. Анхандаа шин төмөр зам төслийг хэрэгжүүлэх үедээ их хэмжээний мөнгө шамшигдуулсан нэрийдлэр Баттулаг гишүүний иргэн тойрондох хүмүүсийг шалгаж эхэлсэн. Шалгалт гүнзгийрсээр Баттулаг гишүүний хувийн офист нэвтэрч баялагийн хувь төмөн хэшигтэн компаниудыг тусгай хүчний дор нэгжлэг хийв. Эл нэгжлэгийн үр дүнд их үсүр нь тодорхойгүй 10 гаруй тэрбум төгрөгийн гүйлгээ хийгдсэн тодорхой болсон. Инкснэр улсын ерөнхий прокурорын тушаалаар байгуулагдсан ажлын хэсгийн мөрдөн шалах ажиллагаа эхнээсээ үр дүнгээ өгсөнч гэж болно. За юуг нь 10 тэрбум төгрөгийн гүйлгээ хийгдсэн гэж байна. За одоо тэд Баттулагийн туслах зөвлөхөр ажиллаж байсан хүмүүсийг шалах ажлаас илүү лав атгаж жинхэнэ байндаа төгөх шалгалтуудаа эрчимжүүлж бөөгн. Сิจгтнэр татах асуудлаар эхэлсэн уг шалгалт эдүүгээ эрүүгийн хэрэг үүсгэх хэмжээнд очиход байна. Нөгөө талд алтан үе гүшүүн мөн л хэцүүдж гээ. Улсын мөрдөн байцах газраас байцаалтад дуудагдсан алтан үе гүшүүн гинт байцаалтанд дуудагдах болсон шалтгаанаа ерөнхийлөгч рүү чиглэсэн мэдээллийн өршин хэмээн холбогдох албаныхан эсрэгээрээ дээрх ажлын хэсгийн мөрдөн шалах үйл ажиллагааны нэг хэсэгт тайлбарлажаг ингээд сонирхолтой зүйлийг та бүгд энэ нэг дуусгыг бол өнөөдрийн болоод юмын сайт дээр ч байгаа төдөө юмын сайт дээр байгаа. Тэгэхээр ардсан нам доторх энэ зүйлийг хүмүүс жирийн иргэд бол гайхаж байгаа. Нэг намын улсууд байжээж бүгдээрээ төрийн эрхийг дөрвөн жил барьж гээ. Өнөөдөр Монгол төрийн бүх эрх мэдэл ардсан намын гарт байхад яагаад ингээд хоорондоо ийм асуудлаас болоод ийм байдал үүсэж байна гэж ярьдаг л да. Жишээ нь бидний иргэний хөдөлгөөнийхний хоорондоо эвтэн найртай байсангүй. Одоо яагаад ингээд нэг нэм ууга хэлээд ийм юм. Тэр бидний ярьж байгаа зүйл бол мөнгө төгрөгөөс илүүтэйгээр улс төрийн байр суурь зарчим ямар байна гэдгийг шалтгаалж ийсэн. Аа нам дотор байгаа нөхдүүдийн эдгээр ийм дайнд ажин гэдэг юм уу хоорондоо алдсаж байгаа байдал нь нөгөө л нөгөө дээрэмчид олзноосоо болоод хизээ нэгэн цагт хорондоо муудцдаг жамтай гэдэг үгийг баталж байгаа маа. Батуул хэлсэн. Ардсан намд фракц гэж байхгүй бүлэг дээрэмчид гэж байгаа. Нөгөө бүлэг дээрэмчид маань тэгвэл ард түмнээс ичсэн мөнгөө хувааж чадахгүй ийм байдал төрж ийнү гэж сэтгүүлч өнөө үед хартахаас өөр арга байхгүй. Баталж чадахгүй ч гэлээ гэсэн. Юу болохыг цаг хугацаа харуулна. Юу болохыг үнэхээр Баттулаг гэдэг хүн мөнгө идсэн бол үнэхээр одоо Нарвын Алтан хуйг гэдэг хүн мөнгө идсэн бол
хуулийн дагуу арга хэмжээ авах нь зөв, үгүй юм бол шалгуулах нь шалгуулаад гараад ирэх бах. Гарч ирэх. А гэтээ хүмүүс хэлж байгаа. Батлуг бол зөндөө юм хийсэн хүн шттээ. Цонжин болдгийг босглоо. Одоо Түмэн Ишгэтэнгээд одоо цогцлуур байгуулж байгаа. За Баян Хонгор аймагт бол бие даагад нэр дэвсэн ч дуун дээр гараад ирнэ. Баян Хонгор аймагт шин сум хөтөлбөрүүдийг байгуулж байгаа. Үнэн маш их зүйл хийж байгаа. Гэхдээ үнэхээр маш их зүйл хийлээгээд улсын мөнгнөөс авч болохгүй нь ойлгомжтой. Тэгэхээр байдал яасан бэ гэдгийг энэ мөрдөн байж байгаа ажиллагаа шийдэх бах. А мөрдөн байж байгаа ажиллагаанд итгэх итгэхгүй асуудал бол өөр зүйлээ гэж бодож байна. За дараагийн нэг зүйл Асаа цэгийн сайт дээр гарсан нэг сонирхолтой юм байсан юм аа. Дээр түрүүний за энэ Гончиг Доржийн өгсөн нэг ярилцлага байгаа. 1072 гэсэн яриагаа цэгцлээ ард түмнийг эмжиглүүлсэн зүйл хэрэггүй. Одоо бараг л гуяалаа гэж 1072 гэдэг чинь та бидний таван толгоогоос хүртэх нөгөө хувь шүү дээ. 1072 хувьцаа. Түүний орн нэг хэсэг бол анх тарааж яхад хувь хүн 1072 хувьцаагаа хуу эсвэл 1 сая төгрөг авахуу гэдэг иргэд өөртөө шийдсэн. Дэлхийн зах зээл дээр сүүлийн 3 жил 4 жил шахуу хугацаанд нүүрсний үн унснаас шалтгаалаад манай Монголын нүүрс үл өнгөөдж эхэлсэн. Нөгөө 1072 хувьцаа бол өнгөө болсон гэдэг ээсэн чинь өчигдөр нэг ноцтой асуудал гарсныг та бүгд санаж байгаа бах. Өчигдөр энэ 1072 хувьцааг тараасан дээр 5-7 компани солонгосын нэг компанитай өөрөөр хоёр компани юм шиг байна. Гэрээ хийсэн. Ямар гэрээ хийсэн бэ гэхээр нүүрсний орд газар бол метан хий заавал байдаг. Жишээ нь одоо нүүрсний орд газруудад дэлбэрэлт болж байгаа нь тэр нүүрсний орд газарт байдаг метан хий шатаа дэлбэрч байгаатай холбоотой. Та бүгд Донбасст одоо нүүрсний уурхайнууд дэлбэрч байгаа гэж дэлбэрлээ. Хятад нүүрсний уурхай дэлбэрсэн гэдэл ярьдаг. Тэгэхээр нүүрс байгаа газарт метан хий буюу шатдаг хий байдаг. Гэтэл энэ шатдаг хий Монголын ард түмний өмч биш гинэ. Тиймэрхүү утгатай юм ярьсан. Өөрөөр тэр нүүрс нь болохоор өнгөө болсон нүүрс нь Монголын ард түмний өмчөө тэр 1072 хувьцаагаар тэр нүүрснээс ашиг олвол аваарэ. А энэ юу вэ? Нөгөө метан хий нь бол тэрэнд хамаагүй ухааны юм ярьж байгаа. А юуны Солонгосын Корег Аз гэдээ бас маш том компанитай гэрээ хийсэн. Уг нь энэ асуу гэрээ хийхээ өмнө яах ёстой байсан бэ гэхээр Монгол улсын их хурлаар яригдаад стратегийн орд газруудад одоо барих Монгол улсын бодлого гэсэн юмыг барих хийх ёстой. Төмөр замын талаар барих Монгол улсын бодлого гэж байдагтай адилхан стратегийн орд газар уу юу нүүрс энэ хий за энэ алттай холбоотой зүйл энэ дээр одоо стратегийн орд газруудыг заавал улсын хурлаар шийдэж тэрний дараа тодорхой хэмжээний хууль дүрмэнд гарчээ засгийн газраар яригчээж нэг жижиг компани энэ гэрээ хийх ёстой байтал огт тэглгүйгээр шууд жижиг компани солонгосын маш том компанитай гэрээ хийсэн. Үүнийг иргэдийн хөдөлгөөнийхэн манай Монголын шударга эрдэмтэд сэтгүүлчд бид юу гэж хардж байна гэхээр сонгуулийн өмнөх мөнгө босгож ярьцсан гэж хардж байгаамаа. Хардах хэрэгтэй гэж ярьдаг. Ноён Элбэг Доржийг янз бүрээр хэлэхээр оо энэ хардах хэрэг нь бол танд байгаа. Энэ бол арчлалын ололтой гэдэг. Тэгвэл бид хардж байна. Яхаараа сонгуулийн өмнө арчсан нам ийм баларсан балай зүйл хийдэг юм бэ? Мэдхгүй шинийг бол маш сайн мэдж байгаа. Эцэст нь юу болохыг бол тэр компанийн захирал гэдэг отгоч чулуун гэдэг нэг залуу хүүхэд байгаа. Тэр хүүхэд хэрэгт орно. Хэдэн тэрбум долларын асуудал яригдана. Тэр мөнгөөл тэгээд арчсан нам магадгүй сонгуульдээ хэрэглээд дуусна. Нөгөө солонгосын компани дараа нь олон улсын арбитрийн шүүхэд заргалдах болох бах. Яагаад тэгэхээр хууль дүрм зөрчөөд хийсэн ийм гэрээ эргээд тодорхой хугацааны дараа хүчингүй болдог. Уг нь тэр газыг ашиглах нь зөв. Бид одоо Оросоос байдгүй юм хятадс газ авахгүй Монголоосоо газтай бол сайхан л байна.
Гэтэл энийг хууль дэрмийн дагуу хийхгүй ингэж хийнэ гэж байгаа бол хийж байгаа нь санаатай зүйл, огт санамсаргүй алдаа биш. Энэ бол сонгуулийн мөнгө босгох гэсэн ардсан намын алдаа, ардсан намын арга байх. Тэгэхээр ардсан намаас нэр дэвсэн нөхөр намынхаа төлөө үйлчлэх нь лавтай гэж бид хардж байгаамаа. За, Сальвадор Дали Пикассо нарын их зургуудын үзэсгэлэн нь нэгдлээ гэж байна. Уг нь одоо талхмахны мөнгөгүй хүнд бол тэр үзэсгэлэн бол сонин биш, гэхдээ дэлхийн сонгодог урлагийн нэг хэсэг болсон энэ уран зургийн Испанийн орчин үеийн агуу хоёр зураачийн уран баримл керамик зураасан зургийн үзэсгэлэн Занвазрын нэрэмжит төршлөг урлагийн музейн үзэсгэлэнгийн танхимд нэгдсэн гинэ. Үзэсгэлэнд Орсын бизнесмен ийм зураг уран зураг цуглуулагч соёл урлагийн ивэн тэтгэгч Александр Шадрины сүүлийн 20 жилийн хугацаанд цуглуулсан Сальвадор Дали, Пабло Пикассо нарын баримл керамик зураг зураасан зэрэг 200 орчим бүтээлийг дэлхийн үзүүлж байна гинэ. Монголын үзэгчид нарлаг Испани орн бүсгүйчүүдийн тухай, бүхэн тулааны тухай болон олон олон зүйлийг харуулсан Пабло Пикассогийн кубизмын алдартай хөрөг зургууд, Сальвадор Далигийн уран зөгнөл дүүрэн зураасан зураг уран баримлуудаас тэдний үзэл санаа зөв билгийг харьцуулан үзэх ховорхон боломж тохиолдож байна гэнэ. Тэгэхээр мэдээж боломжтой нэгэн уран зургийн галерейд очоод тэрийг үзчихэд бол илүү төгхгүй байхаа. Тэр бол маш сайхан зүйл байх байхаа гэж бодож байна. За, эрэх даваа гарагаас сэрэг татлага эхлэх юм байна. Эрэх даваа гараг гуйв одоо хоёрны өдөр гэсэн үг тийм ээ. Хоёрны өдрөөс сэрэг татлага эхлэх юм. Зэвсэгт хүчний нөхөн хангалт захиалга тухайн жил цэргийн жинхэнэ албан татах иргэдийн тоо татлага явуулах ээлж хугацааг тогтоох тухай Монгол Улсын засгийн газрын тогтоол гардгаа. Энэ дагуу эрэх 7 хоногоос буюу 5-р сарын 1-ээс 15-ны хооронд орон даяар 2016 оны 1-р ээлжийн цэрэг татлага эхлэх болж байна. Цэрэг татлах эхлэхдээ зэрэгчээд өмнөх жил дээрх сар татагдсан ирж байсан хуучин цэргүүд халагдана. Цэрэг татлагыг зохион байгуулахад нийслэл орон нутаг бүр харилцсан адилгүй байх ажээ гэн. Нийслэлийн хэмжээнд цэргийн жинхэнэ албанд залуучуудыг татах гэрээ цэргийн албанд илсүүлэх ажлыг 5-р сарын 6-аас 8-ны өдрүүдэд зохион байгуулахаар шийдвэрлсэн юм аа. Цэрэг татлагаар зарлан дуудах хуудсаа авсан иргэд цэргийн үүрэгтний үнэлэх, цахим үнэлэх, эрүүл мэндийн даатгалын дэвтэр, нийгмийн даатгалын дэвтэр, хэрвээ оюутан бол оюутны холбогдох материалаа бүрдүүл дуудагсан цагт цэргийн байрандаа ирэх ёстой ажээ гэж ямар ч олон юм авчирдаг юм дий. За, тэгээд хаана байдг нь энэ дөргүүдийн Баянгол дөрг, Баянзүрх дөрг, Шүхбаатар дөрг, Сонгон Хайрхан дөрг, Хан Уул дөрг, Чингэлтэй дөрг гэдэг олон газар татдаг юм байна. Тэгэхээр иргэдтэй цэрэг татхад идэвхтэй оролцох ёстой үр хүүхдээ өр хүн болсны гавьяг ин цэрэг жавуулж үзүүлэх ёстой. Монгол хүн болхон эр цэргийн албанд явж байвал магадгүй эх оронч тэр үжил баг чатууга сууж чадна. Мэдээж өнөөдрийн байдлаар цэрэгт янз бүрийн осол гэмтэл нэг нэгнээ зодох асуудал гардаг. Тэрийг жил ирэх тутам багсгах талаар бодоос нөгөө цолмон сайдч байдгийн өнөхтүүд арга хэмжээ авахул байх л да. Харамсалтай тийм үйл явц болоод байгаа. Тэгэхээр би зөвхөн нэг өөрийн туршлагаас хэлий. Цэрэгт явъя гэж байгаа бол биеийн тамир сайн хийдэг байх ёстой шүү. Биеийн тамир хийж чадахгүй, гүйж чадахгүй тийм нөхцөл цэрэгт явхад маш хэцүү байдаг юм аа. Нэг 10 км, 20 км адуу шиг гүйчдэг байвал нэг айгаад байх юм байхгүй. Залуу байхад цэрэгт бүгд л явдаг байсан. Тэгээд би шинэ дээд сургууль төгсөж ирчээд ажиллаж хагаад 26-атаа өгсөн зэрэг явсан. 300 цэрэг уралдахад эхний 5-7 ороод ирдэг байсан. Нэг зовлон толгой гэдэг уул руу бид нар уралдаг байсан. Тэгэхээр эр цэрэг гэдэг бол эр хүний амьдралд маш хэрэгтэй зүйл. Эх орноо батлан хамгаална гэдэг зүйл бол бидэнд өргөлж тэр үжил бодлол байж байх ёстой. Түүнээс биш Орос бидэнд лөө дайрахгүй, Хятад бидэнд лөө дайрахгүй цэрэг ямар хамаатай юм бэ гэж бодож болохгүй. Швейцар гэдэг орон, ёо монголчууд төвийг сахаад Швейцарыг дурайгээд байгаа Швейцар гэдэг оронд 700 жил Швейцарын нутаг дэвсгэр дээр дайм болоогүй. Дайм болоогүй шалтгаан юу вэ гэхээр
зөвхөн швейцарчууд мундаг зоригтой одоо ч биш. Швейцарийн гадаад бодлого улс төрийн тухайн үед хаан байсан улсууд, эрхвэржсэн улсуудын зүб мэрэгэн бодлогын үр дүнд швейцар улс, швейцар улсын өнөөгийн нутаг дэвсгэр дээр байсан тэр вангууд, танилгууд одоо юу гэдгийг гүн ноёнтнууд босод хүмүүстэй хизээч эв түнжингээ муутгадгууд хүчрэхэг байж исэн. Өнөөдөр дэлхий дээр ганцхан орон ямар байдгүй швейцар орон бол швейцарт швейцар болоод юу Израиль бас тийм хүү гэдгийг би сайн Израилийг судлааг болохоор мэдгэв. Швейцарт бол цэргийн алба хаасан хүн бүр одоо 200 сумтай нөгөө бууга гэртээ аваачаад гэртээ хадгалж яадаг тусгай зориултын сейфэнд хадгалдаг. Ямарваа нэгэн байдал өгөхөд швейцарийн одоо тэр цэрэгч авсан хүмүүс шууд сейфнээсээ буу зэвсгээ гаргаад бэлэн хувцсан байж яадаг оролцох юм. Дайчин улс. Тим хүчрэхэг болохоор сүүлийн 700 жилд швейцарт дайн байлдаан гараагүй. А Монгол тийм байхыг хэн ч үгүйсэхгүй. Монгол хүн, Монгол эр хүн болгон дайчин байсан. А бид бол залуу үеэ эх орноч хүмүүжүүлэлт сурах ёстой. Зөвхөн мөнгө бүхнийг шийднэ гэдэг асуудлаар биш. Тэгэхээр иргэд мөн үүнийг сонирхж байгаа сонсогчид 18 нас хүрсэн хүүхэд бүрийг, эрэгтэй хүүхэд бүрийг цэрэгт явуулах нь зөвөө. Ганцхан цэрэгт очоод цэргийн даргаас өгсөн үүрэг даалгаврыг ягштал биелүүлж хоолндоо сайн идчих ёстой. Тэрнээс цэргээс айгаад байгаадайх зүйл байхгүй. Хуучинтай адилхан 7 жил, 5 жил, бидний үед 3 жил байсан одоо ганцхан жил болсон. Юу баах вэ? Тэгэхээр цэргийн алба хаагаагүй хүнийг ирээдүйд одоо энэ хэдэн оноос эхлээ төрийн албанд авахгүй болсон. Тийм болохоор цэргийн албанд явах ёстой шүү гэж би бас тангараг өргөсөн эрд цэрэг хүний хувьд Монгол улсын иргэн хүний хувьд уриалж байна. За дараагийн нэг зүйл эзэддээ халгаатай эзэнгүү барилгуудаа гэсэн нэг зүйл гарсан байнамаа. Эзэддээ халгаатай эзэнгүү барилгууд. За энэ юу тухай гэдэг уншаагуд залуу цэгэмэн дээр байж байгаамаа. Төрөө сүүлийн жилүүдэд барилгын компаниудад их хэмжээний хөнгөлттэй зээл өгч нөгөө талаас ипотекийн 8% хүйтэй зээлийн төлбөрийг хэрэгжүүлснээр барилгын зах зээлийг их хэмжээгээр тэлсэн. Хөнгөлттэй гэж тооцож болох Монголын томоохон компаниуд энэ бүх компаниуд бүгд энэ салбарт хүчээ сорж их хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн эргээд өөрсдөд нь хавх бэлдэж өглөө гэсэн сонирхолтой зүйл залуу цэгэмэн дээр байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл өнөөдөр Улаанбаатар хотод 20 мянган орон сууц эзэнгүү байгаа. Яагаад эзэнгүү байгаа гэхээр тэрийг худалдаж авах боломж иргэдэд байхгүй. За мөнгөтэйчүүд нь бол хангалттай байшинтай хаустай болцсон. Зарим нэг нь бол 81 орон сууц худалдаад авцсан гэд сая бүртгэлээр гарсан та бүгд санаж байгаа бох. 81 хувийн орон сууцтай хүн Монголд байгаа. Бүртгэлээр гарсан аль бос сар хэдэн сая 2 сарын өмнө шиг саний хувьд гарч ирсэн. Аа тэгэхэд насаар хөдлөмөр хийгээд орон сууцтай бол чадаагүй иргэд зөндөө байгаа. Гэтэл тэр иргэд маань тэр 20 мянган орон сууцыг худалдаж авах боломжгүй. Яагаад боломжгүй болсон гэхээр мөнгө байхгүй. Үнийн хөөсрөлт явагдсан. Газар авахын тулд газрын мэрэгчлэлтэн гэдэг юм уу газрын албанд хахуул өгчөөж газрын авна зөвшөөрлийн авахын тулд хахуул өгн тэгсээр авгаад нөгөө барилгын үнц нь оруулсан материалын үнц нь нэмэгдээ явцдаг. Үр дүн нөгөө барилгын үн тэнгэрт тулсан өндөр үнэтэй болцсон. Тэгэхээр энэ сонирхолтой материалыг та бүгд залуу цэгэмэн дээр уншиж болно. Ингээд өнөөдрийн хэвлэлийн тайм дууслаа. Маргааш орой 18 цаг 30 минутаас онц сонирхолтой хоёр зочинтой шууд ярилцсагта баярлалаа үзэгчтэй.